бид нэг дахиад эндээс гарыг хорох байна да цогтана яа аката ю аката алцаар чи бодос тай сум байвал цэнгэлч сумтай юм чи бодос чи миний бооны хошуун та бэхи өглөн гэж бүү бомд олон цог цог нэг блог хийх юм чи шаа чамаар үгүй та дэрвэл тэгэн буруу хараад хитэр дээр бом тавиад цогта чи үнийг мэдсэн таврын цаэр аман дээр ангалцсан бэлхийн замаар танаас байсан сүрприз Хоний багийн тактик баран дотор дуусгасаалаа Хасан цэрхэн спайсана чиний хараад лакадыр шиг Ог хувийг минь ойлэстэй бидний дагаад эндээс гарыг Хортох байна да цогтанаад яа чиний хараад лакадыр шиг ог хувийг минь ойлэстэй бидний дагаад эндээс гарыг хортох байна да цогтанаад яа ойлхооны багийн тактик баран дотор дуусгасаалаа хасан цэрхэн спайсана чиний хараад лакадыр шиг ог хувийг минь ойлэстэй бидний дагаад эндээс гарыг хортох байна да цогтанаад яа ойлхооны багийн тактик баран дотор дуусгасаалаа хасан цэрхэн спайсана чиний хараад лакадыр шиг ог хувийг минь ойлэстэй бидний дагаад Hold the band down, talk to now, yeah.